хин гэдэг үлээ хаана ажилладаг вэ? А инк хамглан гэдэг одоо eBay дээр ажилладаг. Ямар албан тушаалтай яг юу хийдэг юм бол? Senior software engineer. Манай баг болохоор интернетийн sales tax гэдэг байдаг. А check out page дээр болохоор нэг тэр sales tax-ийн манай баг бодож тавьдаг гэсэн. Тим үүнд даалгавартай тэгээд ерөнхийдөө баг microservice-үүд хөгжүүлдэг гэх юм уу та. Хэдэн хүн ахалж ажилладаг гэсэн үү? Яг senior гэхээр ахална гэсэн үг биш л дээ. Гэхдээ яг хуу дизайн систем архитектур тал руу бас ажилладаг. Яг хуу надаас юу левелтэй хүн гэвэл нэг 4-5 хүн байдаг баха. Манай баг junior гэсэн үг шүү дээ. Тий, junior зүгээр senior зүгээр software engineer тийм юм байна. А Монгол ажиллаж ирсэн үү? А Монгол ажиллаж ирсэн. Mobcom-д 8 жил ажиллаж байгаа дэрсэн. Би одоо хизээнээс хойш ажиллаж байгаа юм бол 3 жил ав ажиллаж байна. Тэр нөгөө Монголд ажилланаас энд ажиллах нь ялгааны үр нь юу вэ? Монголд болохоор яг уу би Mobcom ч үгэн corporate company тэгсэн мөртлөө яг стартап шиг software engineer бүх зүйлийг хийдэг гэсэн. Одоо яг үгтэй software development-ийн бүх циклд нь оролцдог. Өөрөнгө ингээ requirement-аа цуглуулаад, дизайна гаргаад, код бичээл, deploy хийгээл, тэгэл delivery хийгээл заримдаа ингээ нөгөөх нь monitoring хүртэл хийдэг. А энд болохоор зөвхөн кодингэл хийдэг гэх юм уу? Бос зүйлүүд нь өөр хүмүүс ингээ хариуцсан байж байгаа. Тэргээрээ жоохон ялгаатай юм шиг санагдсан надад. Тэр чинь яг нэг ажлаа хийдэг гэсэн үг шүү дээ. Тэгээ нэг арай жижигхэн зүйлийг өдр болгон хийдэг гэсэн үг. Амар арай чанартай гэх юм уу? Яг хаваа даваад л нэг юм бол энд бол арай чанартай unit test дээр айгүй бичдэг. А Монголд болохоор баг бүх зүйлийг ингээд баг өөр хийдэг гэх юм уу та. Тийм хөө. Ялгаан тийм. Технологийн чиглэлээр суралцж байгаа хүүхдүүд одоо гадаад одоо сурвал айгүй их олон эзэмшиж байгаа шүү дээ. Тэгээд тэр хүүхдүүд ер нь зүгээр юу гэж зөвлөмөр байна? Манай салбар ч өөрөө амар хурдан ингээ өөрчлөгдөж, шинжлэхэж байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг нь технологи өнөөдөр гарсан нэг технологи лаг байж байгаад маргааш ингээ хуучраад мяа олчдаг. Тэгэхээр нэг технологиг ингээ барьж судлаад тэрэндээ сайн болох гээд байдаг. Тэххүүгээр зүгээр Монголд байгаа хүмүүст болохоор суур компьютерийн шинжлэх ухааны одоо юу гэдэг бүгдлийн бүтц алгоритм тэр эдрийгээ сайжруулад явчих юм бол ямар ч шин технологи гарсан байсан тэр нэг амар хурдан catch up хийгээд тгээ явчих боломжтой юм шиг санагддаг. Тэгэхээр тэрэндээ илүү анхаарах хэрэгтэй юм шиг надад санагддаг. Угаасаа энэ ч гэсэн ер нь бол ажилд ороход яг тэр маягаар асуултууд асуулж шалгадаг. Тэрнээс чи энэ технологиг мэдхүү гэдэг ч юм уу тиймэрхүү юм ерөнхийдөө харьцангуй бага байдаг гэх юм. За баярлаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлаа.